татвар төлөх заавар. Smart Bank ашиглан хэрхэн татвар төлөх вэ? Төлбөр татвар төлөх дэдсийг сонгоно. Татвар төлөх талбарт хөрөнгө машины дугаарыг оруулан үргэлжлүүлэх товч дээр дарна. Бүртгэгдсэн татварын чагсаалтаас сонгоно. Татварын мэдээллийг шалган төлбөр төлөх тансаа сонгон үргэлжлүүлэх товч дээр дарна. Татварын мэдээлэл шалган баталгаажуулах товч дээр дарна. Таны татварын гүйлгээ амжилттай хийгдлээ.